Засаг дарга өгөөд байх та яах вэ? Засгаас өгч байгаа юмыг замд нь ингээ завхруулах гээд байдаг. Аа. Цогоогой. Засаг дарга биш, засгаас өгч байгаа хэрэг үү? Мэдээд шүү дээ, эн чинь одоо саяхан аймаг сумуудад ноосны мөнгө шилжүүллээ гэж энэ зурагтаар яриад байсан. Чи мэдээ сайн үзэж байхад яадаг юм? Цогоогой. Тэгвэл засгаас өгч байгаа бол та бас ноосныхоо мөнгийг авах нэ, тийм ээ? Гэхдээ чи ноосоо тушаасан хүн бөгөөд алагчлалгүй ноосныхоо мөнгийг авнаа гэж хэлээд байхад та. Оо, за за. Гү цогоогой. Бас юу вэ? Гэхдээ гэхдээ чи жилийн жилдэл бөөн хэрүүл болдог үсттэй. Үнэ үлсэг юм болдог доо. Ардчилсан засаг ардаа алагчлахгүй. Хөрлөө минь. За за за. Цогоогой. Би ер нь явлаа. За чи Явж ноосныхоо мөнгийг авнаа. Бохой. Чи тэр баданаа авсан юм уу хөөс? Дээр эхэлсэн шинэчлэлийг доороо алагчлалгүй хэрэгжүүлнэ. Бүр олуула бүхлээр нь шинжлэе. Ардчилсан нам.